Тэгээд надад дуутараа хүмүүсээ хийхгүй. Би ихэртэй. Ад олон жил амтай барьд. За, анх болохоор хөл өвдөд байна гэд. Тэгээ нөгөө бид нар ч нэг хүүхд хөл өвдөхөр том болох чинь гэд нэг таадаггүй. Тэгэл явж исэн. Тэгээд 9 сард нэг хөл нь жоохон тоглоод хоор нь эрентгэн зураг авахулсан чинь юу эхнэлхс уншаад яаралтай иргэсэн. Тэгээ эхнэлхс дээрээд юмрайн зураг авахулаад тэгээд ингээд явсч ясны ор давтар байх магадaltaй байна. Би авсан эдийн шинжилгээ авна гэд. Тэгээ эдийн шинжилгээ авсан. Тэгээд дахиад бас эдийн шинжилгээ нь бас нэг дутуу авагдаад дахиад гэмтэлсөх үндсний төвдөр дахиж авахулаад тэгээд Монголд ирэнгүүтээ бол тэр нөгөө эдийн шинжилгээ гэдэг юм чинь болохоор нөгөө яг ийм төрлийн хавтар өмнө таарж байгаагүйгээд шивцээр услуу материалын байгуулаад тэгээд авраг хэсэгт ясны ор хавтар гэсэн юм. Анх ол сонсоод бол ерөөсөө хүн тэгээд нөгөө тэнгэр нороод ороод ирэх гэж ял болт юм л итгэхгүй ерөөсөө ягаад юм болчихгүй л итгэх тэгээд ерөөсөө эхэндээд бол их нэрэг дээр л итгэхгүй. Тэгэл одоо л ямар ч хэсэн хүүгээ ирүүл алгаж аав. Гэт хэсэн тийм зоригтой цаад эмнэлгийг нь бол үрээд ирэхэд нэг 100% итгэнэ гэсэн юм хариу өгсөн учраас бол. Хүүгээс бүхэл чадлаараа дайцалж байгаа л би авч юм. Гэхдээ бид нар шиг ингийн ард иргэд төрийн алба агч нарт бол тэр эмчилгээний зардал гэдэг нь бол өндөр байгаа. Тосч байгаа учраас энэ ханд бай ингээд зарлаад явчих. Одоо хоёр өгөөс хоёр хартаа хөтлөл явчих юмсаа хөтөл өрхөн тоглоод өгч хана дахиад арах юмсаа л гэж боддог. Одоо л ингээд гэрт 13 настай өхөд найс нөхдөгөө тоглож явж явах хэвээр хөөгч ингээд гэрт нэг таягтлал ингээд сууж байгаа энэ хөөгтүүд юм аа сэтгэл зүй бол үнэхээр үйцээ. Ер нь бол эхнэр үедээ сонсчод бас өөрсдөө ч итгээгүй өөрт нь бол хэлэхгүй яваад байсан. Миний хөөг айгүй өрчөөсөн айгүй болно гэд. Тэгээд сая одоо ингээд гадаад явах шаардлагатай Монголд энэ эмчлэхгүй. Гэхдээ тэгэл эмчилгээний зардлын ингээд хөөцөлтөл ингээд үсчих юм өндөр дүнтэй гарахал. Тэгэл мэдээч ханд бай эхлүүл гээл. Тэгэл тэр үед л үтээлсэн. За миний хөө ямар ч юм ийм ойштой болсон байна. Аав ээж нь бол анх үгүй. Ямар ч юм ирүүл болох нь миний хөө мөнгө төрөх гэсэн юм дэр битээ санаа цаваа. Олон олон хүн тусал миний үүд. Аа миний хөө олон тайван. Аа ерөөсөө дарахлаа юм ааж болохгүйгээд тайван. Аав ээж тийм итгээд ингэж байж гараал гэж хэлж ойлгосон. Энэ жижигхан ширүүн бол ихэнхээс ёо эдийн шинжилгээ аваад тэгсэн чинь цэрийн жоохон багдуулж аваад гэмтэл юм их тэнгэрч том зүс авсан. Шинжилгээгээ. Тэгэд хоёр удаа хаалханд ойрхон удаа орсон. Эхнийх төр нь унтсан байсан болохоор нэг автар ягаагүй. Ягаагүй. Хоёр дахь нь болохоор нүсний мэдээ алд болохоор юм би бүм бил. Ямар өвтөйтэн тэгэл эмчнэр амар амар юм яриа. Яс мас энэ үрмжийн мөрмтийг л. Тэгэл амар мэдээ гэм бил. Яс мас энэ хусгаж мусгаар. Тэгэл тэрнээс жоохон ухаан алдчих гэж болсон. Бүм энэ дугуунаас нэг унц. Тэгээ тэрнээс баг эмчнэр болцсон молцсон гэж яриад байгаа. Тэр жоохон идэлээ. Тэгэд идэв нэг цан дэм зэрэг тэнд нь очиж наалцсан гэл. Эмчнэрээр манай нэг их ч бас эмч ахгүй. Тэгээд бас өөрөө эмч болох мөрөөдөлтэй. Олон хүнийг идэх мөрөөдөлтэй. Тэг манай гэж нэмэг юу боломжтой эмч болгоно гэдэг. Манай гэж бас боломжтой эмч. Тэгээд би эмч хадаад олон хүнийг энэ Монголын ард түмэнээс хүсэв. Надад тус дүн жоож тутад үрэг үжи тий тата тутараа хүмүүсээс хүсэж би бол өөр багта зөндөө хөвцөлөлт төр өвчин гэж ямар юм бэ гэдэг. Гэхдээ миний ихэр өвчин бол тийм өвчин биш. Миний ихэр өвч бол надад өвчнөөс хитэхэн үнд өвчин биш. Тэгээд манай ихэр хаалгаан дөрөөр би өөрөө наркозны амт юм бэ гэдэг. Эхэр нь оркоз надаа амтагцсан.
наркоз их муухамттай байдаг. Тэгээд наркоз хам толгой өвдөд нойр үрдэг. Яг манай их хахалгаан дурхтнатай хамтдаг. Манай их хахалгаан дурхран залгана гээд жохор нь бид гэртөөлөжсэн чинь наркоз хамтдагтаа дахна би алтаа хахалгаан дурчин гээд мэдсэн. Тэгсэн чинь манай их залгаад хахалгаан дурчлаа гэж хэлээд би гэрте ойд олон жил хамтсан мэр. Би хэрдэг хамт мөрөөдөө бидүүлээд олоо үнийг эдгэнэ. Би дүүгсэн бүхний гайжиг том болоо заолгаа ирүүлээ. Эхнэрээ маань юм нэг нарийнхаа нэг юм маний дүн бүчээд өгөхгүй. Тэгээд халаа аюутай байсан шүү. Айлээ тэрийг л амбаар нь болж байгаа. Дахиад бүр нэг сайн яхад зүйлээд. Тэгээд л их хэрэг юм гээд. Тэгээд одоо хүртэл миний айр хэрэг нэг анхных нь нэг ах болсон тэр гидсэнд байгаа зур гэдэг. Тэгээл бүтээр зөте бөөгөр боллоо. Тэгэл зөте тэр үуч үлхээр сайх. Ангаа болно. Ангаа болохдоо ихэр. Тэгээд тойлон хөө гэд явж гээ. Миний хувьд хүний аа хүн болсон би дөрөв сайх хүүхдтэй. Хоёр ихэр банд нэг охин нэг бандтай. Тэгээд бид нэр сая энэ 22 оны 6 сарын 1-нд бас Монгол зэрэг гүйлгэжсэн тэрийн орд ёо ээж нь алтарт их ядангаа бол ингээл алхам бүл дээрэ баярлалаа л хэвчээсэн. Тэр хүшигэл дахиж хүүгээ ирүүл болгож байгаа бол ямар одоо миний хувьд 34 настай. Миний эргүүний хувьд 21 настай гарч ирсэн. Тэгэл өөртөө хүй юм шиг ингээл автгаа байдаг аарах бүх юм тусалдаг. Авто бүх юм ичтэй зөвшөлдсдөг. Тийм учраас Монголын ард түмнээс би хандаж жилэхэд миний үг эрүүл болох та бүхэн халуун сэтгэлийн гараа сунгаач. Өлний өвчс холгуудлаа гэдэг. Миний би хүүдээ амсан тэр амлалтантаа л би заавал хөрмөрсөн.